Сайн байна уу та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Хичээлийн шинэ жил зориулж 2020 оны 8 сарын 27-ноос 2020 оны 9 сарын 15-ны хүртэл Back to School Ирээдүйн Зайныг танилцуулж байна. Энэ удаагийн аяны хүрээнд бид Хасквана брендийн хүүхдийн мотоциклыг хожих эрхийг багц бүрээс хамаарж бэлгэлж байгаа бөгөөд мөн та тухайн эрхийг Ardap-ийн Archop Business 10,000 Ardcoin-оор авах боломжтой. Ингээд Ирээдүйн Зайны хамгийн түгээмэл асуултандаа хариулцгаая. Ирээдүйд Зайн нь Арцах хүүхний нийтлээс гаргаж байгаа хүүхдийн хувьцааны багц ба тухайн багцын өмнөний дүнд манай 3 компани болох Арцах хүүхний нийтл, Ард даатгал, Ард кредитийн хувьцаа тэнцүү дүнгээр багтаж байгаа юм. Алтан багц буюу 50,000 төгрөг, хүүх багц буюу 100,000 төгрөг, улаан багц буюу 300,000 төгрөг, ногоон багц буюу 500,000 төгрөг, альфа багц буюу 1 сая төгрөгийн хувьцааны багцуудаас бүрдэж байгаа. Багцын үнийн дүндээ тэнцвүүлж манай 3 компани хувьцаа байхаас гадна багц бүр өөр ингэсэн бэлгтэй байгаа. Алтан багц буюу 50,000 төгрөгийн багцанд 1,000 ардкойн хүүхдийн буддаг ном мөн үнэт цаасны дансыг үнгүй нээж өгөх хэрэг дагалтж байгаа. Хүүхд багц буюу 100,000 төгрөгийн багцыг авснаар 3,000 ардкойн хүүхдийн буддаг ном мөн үнэт цаасны дансыг үнгүй нээж өгөх хэрэг дагалтж байгаа. Улаан багц буюу 300,000 төгрөгийн багцыг авснаар ардын азт нэг ширхэг ирэх хүүхдийн буддаг ном мөн үнэт цаасны дансыг үнгүй нээж өгөх байгаа. Ногоон багц буюу 500,000 төгрөгийн багцыг авснаар ардын азтан 2 ширхэг ирэх хүүхдийн буддаг ном мөн үнэт цаасны дансыг үнгүй нээж өгөх хэрэг мөн ард активийн хадгалалтын зээлийн хошоо нь хүүхдийн хадгаламжийг тусгаан нөхцөлтэйгээр нээж өгөх хэрэг мөн дагалтж байгаа. Альфа багц буюу 1 сая төгрөгийн хувьцааны багцанд ардын азтан 5 ширхэг ирэх хүүхдийн буддаг ном үнэт цаасны дансыг үнгүй нээж өгөх хэрэг мөн ард активийн хадгалалтын зээлийн хошоонд тусгаан нөхцөлтэйгээр хүүхдийн хадгаламж нээх хэрэг дагалтж байгаа. Өнгийн 1 жилийн хугацаатай хүүхдийн хадгаламжийн хүү 16 байдаг. Тэгвэл та хувьцаатай хүүхэд хөтөлбөрийн хүрээнд 500,000 болон 1 сая төгрөгийн хувьцааны багц авсан тохиолдолд бид 1% нэмж буюу та хүүхдийн хадгаламжаа 17% хүүдэд хадгалуулах боломжийг олгож байна. 16 хүртэлх насны бүх хүүхэд хамрагдах боломжтой. Та Central Tower-т байрлах манай салбар дээр ирж мэдээлэл авах болон R Securities үн цаасны компани Facebook хуудасаар мэдээлэл авах боломжтой. Та R Securities үн цаасны компани Facebook хуудасаар мэдээлэл авах болон тухайн линкээр захиалах боломжтой. Тухайн линкэд манай бичлэгийн тайлбар хэсэгт мөн орсон байна. Хүүхдийн төрсний гэрчлэлийн хуулбар болон эцэгхийн айлдынх нь иргэний үнэлэхний хуулбар байхад хангалттай байна. Та 77-33-22 болон 77-87-82 дугаар холбогдсон илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Ирээдүйд Зайн хүүхдийн ирээдүйд ухаалаг хөрөнгө оруулсан танд баярлалаа.